За, сайн байцгаана уу? За, би энэ бичлэгийг яагаад хийж байгаа учир нь гээд би ингээ YouTube channel-аа ингээл ороод хартал ингээл Red Laser дээр би хэрвээ гэдэг бичлэг бүр галзуурж харсан. Би тэгэл бүр хартал зүгээр аймар их хүн харцсан. Бүр 272 хүн гэхэд бүр арай л аймар. 200 бүхэл бүтэн 272 хүн үзсэн. Миний хамгийн их үзсэн бичлэг. Лайк нэг бол 14. Йоо. Энэ бичлэг зүгээр би зүгээр энэ дээр бичлэг зүгээр нэг хүний зүгээр үнэгүй vampire class авсан. Бүр галзуу таарсан. Энэ Lucky Day Part 2 дээр ахаас үнэгүй мамут gravity авсан. Би жоохон ханиад хамар тагларчаас ярихад бас сонин байна. Бас гайгүй яваад илээ. Тэгээ одоо би яг хуу энэ Nether Ravel дээр яг хуу их лайк үзэлт авч байгаа болохоор би яг хуу give хий. Одоо тра класс чи эсвэл тиймэрхүү тиймэрхүү ингээд give хий. Тэгээ бонус яг хуу бага байгаа ч гэлээ яг хуу цуглуулчихна. Соло хийж. За, тэгээд яг хуу манайх одоо 32 subscribe-тайгаа би 50 subscribe болохоор би болоос дээр 2x mine give хий гэж төлөвлөж байгаа. Тэгээд 40 дахь sub дээрээ бас нөгөө Dead Rails-ийн give хий. Тэр надад таарсан монгол хүнтэй шууд өгнө энэ бичлэг дээр. Би нөгөө хатаа нэг өдөр ингэ бичлэг хийгээд дээр яг уу гайгүй урт бичлэг хийсэн байлээ. Өнөөдөр 14 минутын бичлэг. Тэгэхээр 10 минут сэтэрсэн байна. Энэ бол боломжийн subscribe гэсэн. Яс ингэ бичлэг оруулаад яв. За, ингээд тиймэрхүү ер нь төлөвлөгөөтэй байна. А та нар like and subscribe дараад тэгээд хонхоо асаагаарай. Түр баяртай.